Карл гэж олон алдарсан. Карл Брюллоу гэж Оросын алдартай зураач байдаг. А энэ зураач бол Оросын уран зургийн неоклассицизм, тэгээд романтизмын том төлөөлөгч юм. Энэ зураач бол Оросын урлагийг дэлхийн урлаг руу урлагт ороход бол гол чухал үүрэг гүйцэтгэсэн юм зураач байдаг. Тэгээд энэ зураачийн намтар уран бүтээлэр хийсэн нэвтрүүлгийг хамтдаа сонирхцгаая. Оросын нэртэй зураач Карл Брюллоу 1799 онд Итали гаралтай гэр бүлд мэндэлсэн байна. Түүний элен цөв тэрч байтугай өвөнч хүртэл зураач байсан бөгөөд аав нь Санкт-Петербургийн дүрслэх урлагийн академийн хүндэт гишүүн тухайн үедээ олон зураачдын бахархал болсон хүн байлаа. Феодор, Александр гэх хоёр ах нь урлагийн түүхэнд бичигддэггүйч тухайн үедээ үлгэр жишээ зураачдын тоонд ордог. Нилээд нэр хүндтэй уран барилгын зураг төсөл зохиогчд байсан бай. Брюлловын эцэг нь уран зургийн төлөө амьдралаа зориулсан уран бүтээлч байгаад зогсоогүй. Гурван хүүгээ уран зургийн ертөнц рүү хөтлөн оруулсан гавьяатай хүн юм. Брюллоу хоёр ахын хамт урлагийн тухайлбал уран зургийн суурь боловсролыг гэр бүлээсээ олж авсан бөгөөд 1809 онд Санкт-Петербургийн дүрслэх урлагийн академид элсэн орсон байна. Брюллоу уран зургийн сургуульдээ суралцаж байхдаа үеийнхэнтэй харьцуулахад уран чадвараараа илүү хурдцтай ахин дэвшиж байсан нь уран бүтээлчдийн дунд өсөн төрөнсний хүчтэй нөлөө давуу тал нь болж өгсөн байна. Брюллоу бол 5 наснаасаа эхэлж урлагийнхаа авьяас нь илэрч гарч ирж байсан гэж яригддаг. Тэр үеэс нь эхлээд аав нь юу зориудын даалгавар өгч тухайн юу тийм тогтсон баримл хэлбэр дүрс формуудыг зурулдаг байсан даалгавар өгөөд даалгавраа биелүүлэхгүй бол хооллуулахгүй цайнд оруулахгүй гэж бүр тийм арга хэрэгэлдэг байсан байгаа маа. Тэгтээ бол Брюллоу бол өөрөө бол урлагт сонирхолтой багаасаа ахトゥ одоо уран бүтээлчд олон Брюллоу төрсэн. Ахトゥ өндөр нь урлагийн академид төвлөө сурч байсан. Тэгээд Брюллоуийг 10 настайд нь урлагийн академид өгсөн гэж ярьдیں۔ 10 настайдаа урлагийн академид орж суралцаад хүүхэд байхаас авьяас нь илэрч авьяас чадвартай, хурц темпераменттай тийм хүүхэд байсан гэдэг нь мэдэгдэж байсан. Карл Брюллоуийн академид суралцж байх үедээ классицизмын үндэс суурьуудыг судалдаг байсан нь түүний ихэнх үеийн бүтээлүүдээс их тодорхой харагддаг. Яг энэ үед Францын хувьсгал Авсхлын дуулиан одоо намдаагүй бас Наполеоны дайнаас болоод улс төрийн байдал бол тогтргүй байсан нь тэр үеийн уран бүтээлчдэд их сөргөөр нөлөөлж байсан юм цаг үе юм аа. Тэгэхээр Оросын алдарт дагуу их зураач Карл Брюллоу яг амьдарч байх тэр цаг үед 19-р зууны 1-р хагас ихэнх үед яг классицизм одоо байр сууриа тавьж өгч романтизм эхэлчих үе тэр цаг үед л амьдарч байсан юм байна. Тэгэхээр энэ цаг үеэс эхлээд Оросын нэгэн одоо Иванов, Брюллоу гэх мэт томхон уран бүтээлчд Оросын дүрслэх урлагийн одоо Европ дахинд дэлхийн дүрслэх урлагийн одоо том төлөөлөгч гэдгийг харуулж гарч ирсэн тэр үед л хамарч. Уран зураг, утга захиал, хөгжмийн урлагт аль алинд нь романтизмын эхлэл тавигдаад удаагүй үед Брюллоу уран бүтээлчийн амьдрал руу баг багаар хөл тавин эхлэж байжээ. 1819 онд Брюллоу өөрийн олноо танигдсан бүтээлүүдийн нэг болох Нарцисс буюу орчуулбал өөртөө хайртай хүн хэмээх бүтээлэн төрөвжээ. Уг бүтээлийн хэм маяг нь хэдийгээр сонгодог дүр төрхтэй болсон ч романтизмын хэм маягийг нилээд тусгаж өгсөн нь цаашдын уран бүтээлдэрэн ажиллахад нь баггүй урам өгсөн бай. Түүнийг академид байх хугацаанд классицизмыг сурсан байх ёстой гэж үзэн заавал сургадаг байсан явдал нь Брюллоуийн шинэлэг зүйлийг хийх юмсан гэх хүсэл тэмүүллийг улам их бадраасан бизээм. Тиймээс ч түүний Мамригийн цасан оюун ойролцоо Ербусын 3 элч Авраам дүзгдв химээх сургууль төгсөлтөд хийсэн дипломын ажил нь энгийн нэгэн оюутны ажил атлаа олон шинэлэг арга ажиллагаа шинээр л хайгуул хийсэн асар чадварлаг бүтээл болсон нь тухайн үеийнхээ зураачдын ур чадварыг багтуулсан үе үеийн уран бүтээлчдэд үлгэр дуурайл болох үец нэлээд сайн бүтээл болсон байна. Урлагийн академид бол үндсэндээ 12 жил суралцаж төгсөөд төгсөхдөө бас юу яасан сенсац тавьсан зураг уран бүтээл тойрвсан тэр зураг нь болохоор Авраам дээр гурван ангил гурван одоо сахиусан тэнгэр ирсэн гэдэг зураг тэр зургаараа бол урлагийн академийн баг алтан медалийг авч одоо нэр хүндтэйгээр төгссөн. 1821-с 1823 оны хооронд Брюллоу бийдан уран бүтээл төрөвж байсан нь классицизмаас романтизмд түргэн шилжих тун таатай нөхцөл болжээ.
Энэ үед Брюллов хөрг зурхад өөрийн бүхий л анхаарлаа хандуулж, хүний царай дүр төрхийг буулгахад романтик урсгалаар уран бүтээлийг хийх нь туйлын тохиромжтой хэмээн үзэж байлаа. Энэ үеэс олон тооны захиалгууд ирж байснаас, ялангуяа өндөр дээд албан тушаалтнууд гэр бүлийн болон өөрийн хөргөн зурулах, хэн нэгэндээ хөрг зургийн зурулж бэлгэлхийн тулд Брюллов руу хандах нь эрс нэмэгдэж байжээ. Эдгэр Стюарт бол тэр үеийн Орос улсын дээд албан тушаалтан болох Пётр Кикин болон түүний эхнэр Кикина, охин Мария Кикина нарын хөргийг зурснаас гадна олныг шүүгэлж байсан жүжигчин Рамазановын хөрг зэргийг бүтээн төрөвсөн байна. Тэгээд урлагийн академиг төгссөний дараа урлагийн зөвлөл Брюлловыг дэмжиэд улсын зардлаар одоо Итали орнд мэрэгчлээ дэвшлүүлэхийг одоо яс боломж олгосон. Тэгээд Карл Брюллов бол Итали орнд очиод жинхэн уран бүтээлч болж, жинхэн одоо живописч болж бүрэн төгөлдөрсөн Италийн одоо дахин сэргэлтийн үеийн античны одоо эртний үеийн уран баримлууд бүтээлүүдтэй танилцж, тухайн үеийн уран бүтээлчтэй ойр дотн ажиллаж тэднэрээс их юм сурсан. Тэгээд бас дээр нь одоо академизмын одоо юу хатуу тогтсон канонуудыг эвдсэн зоригтой уран бүтээлүүд тойрвсан. Тэдний сонгодог жишээнд бол Италийн жин үд, Италийн өглөө гэсэн хоёр зураг нь заавал дурддагддаг. Оросын шин засгаас уран бүтээлчдийг дэмжих зорилгоор тэтгэлэг олгон урлагийн ертөнцтэй танилцсан Сайтар Суралц хэмээн Брюлловыг ах Александрийнх нь хамт Европын орнууд руу илгээжээ. Ингээд ахトゥ хоёр уран бүтээлч Герман, Австри, Венец, Флоренц зэрэг томоохон орнуудаар аялсны эцэст Ромд иржээ. Ийнхүү цохирлтгүй хайсны эцэст Брюлловийнхний ижил романтизмыг хөхүүлэн дэмждэг Ром хотод ирсэн байна. Брюллов өөрийн амьдралын бүхэл бүтэн 13 жилийг Итали орны уран барилгын гайхамшигтай танилцсан музей болон Ром хотын гудамжнуудад тавигдсан сүүт уран бүтээлчдийн бүтээлүүдийг хуулбарлан зурх ажилд шамдан суралцаж өнгөрүүлснээр өдөр хоногийг маш их үр дүнтэй өнгөрүүлж байжээ. Иймэрхүү маягаар нэрт зураач Брюллов олон тооны хөрг зурснаас гадна тухайн үеийн ромчуудын амьдрал ахуйг цоврол болгон гойд сайхнаар дүрсэлж байжээ. Помпей сүлчүүд гэдэг зургтай өөрийнхөө хоёр бусад зураачтаас илүү хол тасарсан чаддаг мэддэг юм бол тэр яг зурж дүрсэлж үзүүлж харуулж чадсан байдаг хөөхгүй. Тэр тэнд ингээд байгалийн гэрэл биш. Тэр нөгөө харанхуй дотроос өөрөө зохиомл галтуулан дэлгэрж байгаа гэрэлтүүлгийг аваад тэгээд тэр одоо хүний биен дээр тэр тусч байгаа гэрэлд байгаа дахиад сүүдэр дотор байгаа гэрэл хэрхэлээ гэсэн тэрийг гайхуулсан байдаг. Тэрнээс гадна хүний одоо галбир антоми хэрэг мэддгийг ер нь хүн яаж зурдаг тэр уран чадвараа тэр зургтаа бол ер нь л үзүүлж чадсан байдгийг. Шилхэмэл Иванов гэхдээ нөгөө хувцсны нуглаа дав одоо эсклатгийг айгүй сайн зурдаг байхад Брюллов болохоор үзүүл тэр хүний бие татуурыг хил сүдрийг хуулаар яаж одоо хэн сайн үзүүлж чаддгийг л харуулж чадсан байдаг. Тухайн үед буюу 1822 онд тэрбээр Итали орны жин үд химээх гайхалтай бүтээлэн төрөвсөн. Итали орнд амьдарч байх хугацаанд Брюллов уран зургийн олон гайхамшигт арга ухааныг эзэмшин 120 гаруй хөрг зурж гүйцэтгсэн байдаг. Түүний бүтээлд тухайн үед Итали орнд амьдарч байсан Оросын дээд язгууртнууд, уран зураачд, уран баримлчид, замун зохиолчдоос гадна Италийн ихэс дээдс болон уран бүтээлчдийн хөргүүд ихэнх хувийг эзэлдэг байв. Эдгэр эс цухс дөрд бол гүнгийн эхнэр Ильяна Павловнагийн хөрг, ханхүү Гагарны хөрг, гүнгийн авхай Савальява болон түүний өргөмөл хүүхдүүд, Брюлловын ах Александр, мөн Италийн нэртэд дуучин Жюдит Паста зэрэг болно. Үүгэрч зогсохгүй Офици галерейн захиалгаар өөрийнхөө хөргийг хэд хэдэн удаа зурж байсан гэдгэм. Тэгээд Брюллов цаашдаа том том уран бүтээлүүд дээр зоригтой ажиллаж эхэлсэн. Тэдний тоонд бол одоо морьто бүсгүй гэж бүтээл нь зүү ясаар ордог. Тэнд бол одоо Гүнж Самайловагийн одоо өргөж авсан охин Пачинигийн морин дээр дүү охин дээр морьто дахиж ирж байгаа зураг байдаг. Тэр зураг бол академизмын одоо сонгодог маягуудыг одоо их зоригтой хэвдсэн морин хөдөлгөөнтэй байдаг.
тэр бол армантизмын одоо хамгийн том одоо анхны илрэлүүд байсан байх гэж байсан гэж яригддаг. А тэгээд тэрнээс гадна Гүнж Самойловагийн одоо тэр өрмөл охинтойгоо хамт баалнаас явж байгаа гэж уран бүтээл байгаа. А тэр уран бүтээл дээр болохоор одоо хэдийгээр захиалгын бүтээл байсан гэж яригддаг ч гэсэн одоо Гүнж Самойловагийн бие даасан өөрийн гэсэн хувь хүнийг одоо өөрийн үзэл бодолтой хувь хүн гэдгийг яруу дотор дүрсэлсэн. А тэгээд хажуугаар нь бас тухайн үеийнхээ нийгмийг ёгтлж оруулсан байгаа. Гүнжийн ардалд байгаа дээдсийн одоо дүр зургийг, тэр багт наадмын хувцастай байгаа дээдсийн дүр зургийг ёгтоор дээдсийн хүрээлэнхний хуурмаг одоо хийсвэр амьдралыг ёгтоор дүрсэлж харуулснараа бас бүтээлийн санаа бол гайхамшигтай болсон гэж яригддээ юм аа. Түүний төрсэн ах уран барилгач Александр нь 1824-өөс 1825 онд Италид нэгэн галтуулын нурманд дарагдсан Помпи хотын малтлагын ажилд оролцсноо дүүдэн ярддаг байсан нөлөөлж 28 насндаа Карл Брюлов Помпийн сүүлчийн өдөргөх агуу бүтээлийн төрөвхөөр зөрг шулуудсан байд. Тэр үед Карл урчуудыг дэмжих нийгэмлэгийн дэмжлэгээр Ромын урлагийн сургуульд 5 дахь жилдээ сурч байлаа. Энэ санаагаан гүйцэтгэх авьяас бэлгэн буцлан байгааг мэдэрсэн залуу зураач мөрөөдөлдөн гал зүү мэт хөтлөгдөж энэ ажилдаа эргэлт буцалтгүй орсон гэдгээ. Өөрийг нь байнгал өчүүхэн амтан гяцхан зураач гэж гоочлдог. Тэр үедээ нэр хүндтэй Камучини гих мэт хүмүүсийн амыг энэ бүтээлэрэн таглахыг хүссэн дэч мөн зүгээр сууж чадахгүй байлаа. Брюлов тэр үед Италийн театруудад тоглогдож байсан Помпи хотын гамшиг дөөрийг үзэж энэ түүхтэй холбоотой болгоныг судлахад юугаач хайрлалгүй ажилсаар л байлаа. Энэхүү Помпи хэмээх жижиг хот нь манай эртний 79 оны 8 дугаар сарын 24-ний өдөр Везувийн галтуулын гинтийн дэлбэрэлтээр юучгүй болтлоон сүйрч нүдэрмхийн зур үнс болон хувирсан гэдгээр. Бүхэлдээ үнсэнд дарагдсан тэрхүү хотын аймшигт дүр төрхөн Брюловд маш их хүчтэй сэтгэл төрүүлснээс энэ үйл явдлыг бүрэн төгс илэрхийлж болох үзэгдэл оюун санаанд нь дүрслэгдсэн гэдгээр. Брюлов яг Италид тэр амьдарч явах үед ер нь Помпей сүүлчийн өдөр гэдэг гайхалтай гоё уран бүтээл төрөн гарах тэр одоо тохироо гэт юм уу тийм юм бүрдсэн юм шиг тийм дурсамж дээрээс би уншижээс л да. Тэгэхээр тэр яг болсон бодит үйл явдал бол манай ер нь 79 он гэд хаа байсан баг 1800 жилийн өмнө гэсэн байгаа шүү дээ. Гэтэл дараа нь 1800 жилийн дараа тэр Везув гэдэг галтуул дахин идэвхжиж ажилласан байдаг. Тэгэхээр тэр галтуул одоо ажиллаж идэвхжих үед одоо ойролцоох хотуудад мэдгэцсэн байдаг. Неаполь гэдэг хот бас бол тэр уул харагддаг байсан. Тэгэхээр тэр галтуул дэлгэрэхдээ тэр хүмүүс бас нэг өмнөх үйл явдал магаддгүй гэсэн байдлаар сандралдаж тэгээд хотыг орхин гарсан байдаг. Тэгэхээр тэр хотыг орхин гарсан одоо нэгэн залуу хожим нь тэр бүрүүл явтаа тааралдаад тэгээд энэ үйл явдлыг яг хэрхэн болсон талаар ингээд төрслөн яриад тэгээд чи бол одоо авьяастай ийм гайхалтай зураачтай би танилцлаа. Энэ үйл явдлыг одоо томоос том хаос тэр зурж бичиж үлдэх хэвээр гэсэн тийм санал хэлсэн байдаг. Тэгэхээр тэр залуу юу гэж ярьсан байх вэ? Ерөөсөө л галтуул дэлгэрэж эхлээд утаа одоо олгоод нь оргилж гисэн төдөлгөө тэнгэрийг харанхуутаагаар одоо бүрхэж тэгээд маш их бүхчин нар дэргэд байгаа мэт халуун болж амьсгалах аргагүй юм тавчиж гисэн. Тэгээд хүмүүс сандралдаад тэгээд дөрвөж одоо айн гарахын тулд гарч ирсэн гэж ярьсан. Тэгээд тэр үйл явдлаас санаа өнгөтэй бүрүүлээ бол одоо Помпей сүүлчийн өдөр гэдэг зурга бүтээлийн төрөх судалгаанд шулуудан орж тэр нэг археологийн одоо матлах хийсэн газар очиж нарийн судалгаа хийсэн байт. Брюлов Ромын алдарт түүгч Тацидтай загтлаар харилцаж Везувийн галтуулын тухай бичсэн сонгодог зөхиолоор онгодон сэлбэж байлаа. Зургийн ихний загварыг гаргасны дараа
аймшигт суурилыг нүдээр үзсэн цорын ганц гэрч болсон Пелини гэрч залуугийн үлдээсэн захитал болон малталтын үеэр алдсан Эдиэмс зэрэг баримт нотлогоон дэрэмдслэн хотын эмгэнэлт түүхийг тэр нарийн судлаж эхэллээ. Карл Брюлё Помпед болсон энэ гамшигт явдлаар нэгэн зург зурх гэж байгаа тухайга найз Демидовда хэл сэтгэл догдлон хэлэхэд Демидов нь үүнийг талархан дэмжиж зург зурх явцад хэрэглэгт санхүүгээр дэмжих зург дууссаны дараа энэ зургийг худалдаж авна гэсэн нь Брюльёвыг энэ зургуу ханцуу шамлан ороход хүргэсэн байна. Тэгээ бүтээлийг тооруулахад нөлөөлсөн одоо Матта бас их сурвалжаас авсан мэдээллүүд байдаг. Демидов гэж нэг хүний нэр гардаг. Демидов бол одоо би бол тэгж таамагладгийн. Демидов бол Уралын нуруунд олон төмөрлөгийн үлдэр эзэмшиж байсан ахトゥ Демидовын ах нь байсан болов уу гэж боддог. Тэр хүн бол бас тухайн үеийнхээ нийгэмд их хүчтэй нөлөөтэй эдийн засгийн хувьд бол их хүчрэхэг Уралын нурууны хаадууд, төмрийн хаадууд гэж нэрлэгддэг байсан Демидовын ухсааны хүн байсан болов уу гэж бодож байна. Тэгээд тэр Демидов бол Брюльёвт Помпейс үлчин шүнийг захиалга өгч санхүүжилтийг хийж зургалж хувдаа авахар тохиролцож яаж байсан гэж гэрээ хийсэн байсан гэж яригддаг. Брюльёв Гиген клабын гудамж дахь урланд ажиллаж байх үеэр түүний ер бусын бүтээлийн тухай яриа Ром даяар тархсан байлаа. Помпейн сүлчийн өдр зургийг Милан хотод үзүүлснээр зураачийн нэр Итали даяар цүрээтэн зураачийг гудамжаар явтан хүмүүс малгайган авч хүндэтгэн театрт орж ирэхэд нь үзэгчд бүгд болсон алга ташин талархлан илэрхийлдэг байжээ. Брюльёв тус мэдээлдэг сонгодог урлагийн үндсэн зарчмуудыг романтизмын үзэл баримтлалтай хослуулан тусгаснараа энэ зургийг хосгүй бүтээл болгож чадсан байл. Карл Брюльёв энэ бүтээлийг тоорхтаа бол нэг талт нь бол маш аимшигтай одоо хүний давгтшгүй тийм байгалийн хүчин зүйл аюул халтуул дэлбэрэл халуун хайлам ориоглол нүд цохлон хурц гэрэл гараал тэгэл чулуун мөндөр орж байгаа тэгэл тэр халуун лам хайлам гудамж талбайгаар усан орж ирж байгаа тэр аимшиг хатуу ширүүн хүл хагацл зовлон шанал тэгэ энэний өмнө ямар сайн сайхан юм үгүй болж байгаа гэдгийг л сүрүүлэн тавихын тулд тэр гоё залуу нас аз жаргалтай амьдрал тэр гоё эмхтэй хүмүүсийн гоо сайхан тэрийг одоо эсрэг харахад харамсмаар ингэж сүргүүлэн тавьсан байдаг. Цохомжгоо шийдлийг итгэж авсан. Одоо бүгдээрээ бүтээл дээрх үйл явдалд анхаарлаа хандуулцгаая. Зургийн хавтгайн цаад гүнд домогт би зүв юул тал бүрлүүгэн галт хайлмгаан орглуулн цацраахаад нарангийж адрын үйл бүрхэн байсан тэнгэр галдуулнаас цацагдах захгүй их нурмунд битүү бүрхэгдэн яахихийн зургүй түнэр харанхуй болж аянг мэт нүргэлэн шүүгэх хүчт чимээ ертөнцийг бүтнээр нь эзэмдэнэ. Байн байн нүргэлэх аянгийн чимээтэй зэрэгцэн Помпей хотын гудам бужигнэн үнэлдсэн олны сандраан ам гарахыг оролдон тэмцэх хүмүүсийн орлоон чарлаанаар дүүрх ажээ. Хүчт гэрлэн гэлба цахилан гэрэл түлх тэр лагшинд хотын гудамдах бужигнаан нүдний зурвсхийн тус галдуулнаас зүтгэн урс халуун хайлмгийн нөлөөнд хот бүхэлдээ улаан туяагаар бүрхэгдэж газар чичирхийлэн дэрхэд дэлхийн төгсгөл ирж буй мэт. Тэгтэл нэгэн язгууртын эр гэр бүлийнхнээ дагуулан гайхамшигаас зүгтэн гарахаар морин тэргээр тачигн дотлогсон боловч айж цойлсон морь жологоон таслан хадуурхад тэрэг хажуулдан унаж түнд сууж явсан эхнэр нь газарт шидэгдэн амь тавихад бяцхан хүүн учрыг олж ядан амьсгаа хураасан ихийн тэмрэлтээс босх гэж тэмүүлнэ. Грэсийн санд минд хам авч гарсан үнэт эдлэл алт мөнгөн энд тэндгүй таран унжээ. Эрднөхөр нь жологоон алдахгүй хичээн тэргэн дээрээ тогтохоор чармайсан боловч омглон морд ам тэмцэх язгууртан эрийг үхэл рүүн хөтлөн одож байна. Тэгтэл хажууханд нь гал зурсан тэргэнд гэр бүлийнхэнтэйгээ дайрвч хайгуйдэм баярлсан нэгэн эр үхэж буй эмэгтэй хөлдөөгөр сандран харайх тэрхэн агшинд гэрэл цэсхийн тусгад тэр зүг рүү эргэн харж байгаа нь эцсийн мөч хүртэл хэр боломж байхыг хайх мэтээ. Тэгтэл энэ бүхнийг огт хайхрах сөхөөгүй Роми нэгэн эрэлхэг цэрэг аавыгаан мөрөн дээрээ тавиад сандран харайлгаж харагдана. Тэдний архантай үхэлтэйгэн нэгэн тэвлэрсэн өвгөн хүүгэн хурдан зүгтгэж ятах гэд хүүн хайртай эцгэн өрхөхийг үл төвдөн зогсоно. Тэгвэл зургийн баран буланд хөлдөө дөнгөтэй нэгэн хоригдл байхагаад энэ их үймэн бужигнаан дунд шоронгоос мултарсан тэрбэр гинтийн гамшигт ухаан тавьсан нэгэн эмэгтэйг ташаан дээрээ тэмрэн хэрхэн туслахаач мэдэхгүй дэмэл сандран айсан нь гэрлийн гэлбаанд зургсхийн харагдаж байна.
харин зургийн зүүн бүлэнд хоёр охиноо тэмрэн яхаач мэдхгүй болсон хөөрхөн эмэгтэй аврал хайх боловч тэдэнд туслахын оронд аянгийн гэл баруу харах сүмийн зэрэгтний орхимжинд ороос үнэт алтан эдлэлүүд нь гялалзсан харагдана. Дээрээс унах аимшигт чулуун мөндрөөс зүгтэн хажуугийн байшин руу зүтгэх хүмүүсийн өмнөөс нурж буй байшингаас ам тэмцэн зүгтэж байгаа хэсэг улс тулгарн мөргөлдөн. Харин тэдний цаахантай биер будгаан толгой дээрээ барьсан нэгэн зураач сандран гүйж яваг сайтар лавлан ажвас бэрэвлов өөрөө байх ажээ. Энэ зургийг харсан хинч өөрийгөө өөрийнхөө тухай өөрөө ирэхгүй боддог бөгөөд өөрийнхөө амьдралын утга учирыг эргэцүүлэн бодож энэ зурган дээр дүрстлэгдсэн хин нэгэнтэй би одоо адилхан байна уу гэж ингэж бодоход хөргөдгээрээ энэ зургийн үнэхээр онцлог оршидгоо. Энэ зурган дээр эртний нэгэн хотын гамшигт сүрлийг дүрслсэн мэт боловч өнөөдөр бид зөв амьдарч байна уу? Яг ийм зүйл болоход бидний зүрх сэтгэл бэлэн үү гэж асуугаад байгаа мэт санагддаг. Бүх юм болж байна, бүтэж байна гэж амьдарч байтал дээрх зурган дээрх шиг зүйл тохиолбол бид яах вэ? Бид юу гал тэмэрчгүй их бол? Таны хайртай юм чинь юу вэ? Эргэцүүлэн бодцгоё. Тэгвэл нэгэн цагт ийм зүйл болох болно гэж сануулган хэлсэн үг эртний судруудад олон байдаг. Гиннүглээ гиннүгэл гэж бодхон болсноосон болж нэг өдрийн дотор галаар устгагдсан эртний түүхт хотууд болох Сидом Гомрахын түүхийг энэ зург яахын аргагүй сануулдаг билээ. Мөнхийн эзэн Сидом Гомрахыг хөмөрсөн шиг би та нарыг хөмөрч харин та нар дөлнөөс шидэгдсэн цучил шиг байсаа гэсэн ч та нар над руу буцаж ирээгүй гэж эзэн тун хөглөж байна. Үнчлэн Сидом Гомрах болон эргэн тойрных нь хотууд эдгэрийн нэгэн адил зав хайрал давтагдан махан биеийн хүслийн араас явсан тул мөнхийн галын шийтгэл дөртхийн жишээ болдгийг. Энэ мэтэр эртний судруудад хүн төрлөختөнд олонтай анхааруулан хэлсэн байдгийг энэ зураг өөрийн ирэхгүй сануулдаг. Бривлов энэ зургаан зүгээр нэг нэр алдарт гарахын тулд зурчааг нь мэдээж. Харин түүнийг нь олж уншиж, сануулж байгаа зүйлсийг нь ойлгож, амьдралдаа ашиглаж чаддаг, ухаарч чаддаг байх нь ухаант хүмүүний шинж билээ. Пампен сүлжээ шин бүтээл бол Оросын одоо 19-р зууны уран бүтээлийн гайхамшигт оргил болсон барууны одоо ертөнцид баруун Европт бол сенсац дэгдээсэн бүтээл болж Оросын урлаг ямар хэмжээнд хүрснийг баруун Европт зөргөттэйгээр тунхагласан үйл явдал болсон гэж үздэг. Зохиол бүтээлийг бол 4 жилийн хугацаанд зурж бүтээсэн, дуусгасан. Тэгээд дуусгангуудаа Милан, Парис, Рим хотуудаар бүтээлээ дэлгэж сенсац тарж, шуугаан тарж явсааргаад эх орон Санкт-Петербург хоттой одоо Баатрийн ёсоор хүлээж авсан. Тэр үед Италийн сонин сэтгүүлүүд Бэрэвловыг бүх цаг үеийн агуу зураачдтай энэ зэрэгцүүлэн өргөмжилж, яруу найрагчт нь магтан шүлэглэж байснаас гадна Английн зохиолч Скотт уран зургийн төлс химээ нэрлэж урд нь нүд үзүүрлдэг байсан Итали зураач Камуччини түүнийг сүут бүтээлч гэж үнэлж байжээ. Сэрэг мандлын үеэс хойш Италид Бэрэвлов шиг алдар хүндийн оргилд гарсан зураач үгүй юм аа. Гэхдээ нэг сонирхолтой явдал болсон нь уг зургийг Ромос, Парис хотноо байрлах Альберт Луврийн музейд авчран Францын үзэгчдэд сонирхуулахд Францчууд төдийлөн ойшоож үзээгүй гэдэг. Учир нь классицизм болон романтизмын хоорондох энэхүү өөрчлөлтийг үнээс нэлээд хугацааны өмнө Францад гаргаж ирсэн байлаа. Харин Помпийн сүүлчийн өдөр зургийг эзэмшигч болсон Демидов уг зургийг Парисын уран сайхны музейд байрлуулан Францын үзэгчдийг байлдан дагуулад зогсоогүй Францын урлагийн академийн хүндэт алтан медалаар шагнуулсан байд. Энэ зурганд зэрвлэн Альберт Пушкин шүлэг найраглал зохиож байсан бол Гоголь зөвхөн сүут бүтээлчдэд төрж болох төгс төгөлдөр бүхэн энэ зургт бахархмаар илэрлэн олжээ гэж үнэлж байлаа. Сэргэн мандалтын үе классицизмын үед бол Итали, Франц, тэгэл Голланд, Герман нь бол дэлхийн төрсөлгийн одоо том төлөөлөгчд болж исэн. Тэгвэл яг классицизм одоо төгсгөл болж романтизм цэцгэлж байгаа 19-р зууны 1-р ахс болохоорс Оросын төрсөлх урлаг одоо
Европ дахныг гайхшруулж дэлхийн түвшинд хүрчээ гэдгийг харуулхад бол одоо Иванов, Брюллёв гэх мэт томчууд бол яа харахгүй ордог. Тэгэхээр энэ зам бүрийг бол тавьсан, эхлүүлсэн хүн бол яа харах байхгүй. Өөрийнхөө авиасараа одоо бусад тэр үеийнхнаасаа хол тасарч явсан гэдгийг харуулж чадсан бол Орсын алдар зураач Карл Брюллёв байна. Тэгэхээр тэрийг юм бол энэ Помпейн сүлж өдр гэдэг агуу том бүтээлдээ бол би ер нь юугаараа бусдаас илүү юм чаддгийг гэдгийг бол харуулсан байдаг. Харин Брюллёвыг Санкт-Петербургт ирэхэд түүний бүтээл нь Орсын ард түмний сэтгэлд гүн нөлөө үзүүлсэн байснаар барахгүй Орсын шилдэг зураачдын тоонд зүй ёсоор багтаан хүнд итгэн хүлээн авсан байд. Үгээр ч зогсохгүй шүүмжлэгчид ч Помпейн сүлжээний өдрүүдийг магтан сайшааж Орсын нэрт яруу найрагч Александр Пушкины онгодыг бадрааж байсан гэдгээ. Улмаар 1835 онд түүнийг төрлөх Орс орондоо иргэн эрэгтэн дүрслэхурлагийн академийн зүгээс санаачлан хүндэтгэлтэйгээр хүлээн авах ажлыг зохион байгуулсан бөгөөд үүнд нь нэрт зураач Брюллёвийн шүтэн бишрэгчид болоод 1-р Николай хаан хүртэл хүндэтгэл хүлээлгэн өөрийн биеэр хөрөлдсөн ирсэн байжээ. Ингээд 1836 онд сүүт зураач Брюллёв академийн хүндэт профессороор томилогдлоо. Энэхүү нэр хүндэн түүнээс илүү ихийг шаардаж байсан төдийгүй түүнийг чадварлаг багш болоход хүргэсэн байд. Энэ явдал Орсын уран зураг хөгжөхөд чухал хөв нэмрээн орсон үйл явдал болж байсан нь түүний удирдлагын дор суралцж байсан оюутнууд бүгд амжилтад хүрч байснаар тайлбарлаж болох юм. Брюллёв Орос орондоо амьдарч ажиллах хугацаанда уран бүтээл дээрэн ажилласаар байснаас гадна хөрөг зургийн чиглэлийг шин шатанд гаргахаар чармайж байлаа. Энэ үедээ тэр зохиолч Нестор Куколникийн хөрөг, сүүт зохиолч Алексей Толстойн хөрөг зэргийг бүтээсэн байд. Хүмүүс түүнийг Помпейн сүүлчин эдэр шигэ алдартай бүтээлүүд олныг тойрно гэж хүлээж байсан боловч Карл Брюллёвич сэдвч зураг дахид зураагүй юм аа. Яг энэ үеийн зураачд энэ сэдвээр зурхаар арилдаж байсан боловч зүр их загвар төдийхнээс хитрээгүй гэдэг. Зогсолтгүй хөдөлмөрлөхийн хажуугаар эх нэртигийн таарамжгүй байснаас болоод 1840 оны сүүлчээр Брюллёвийн бие нилээд их муудлаа. Тухайн үед тэр Санкт-Петербург хотын Гиген Исаакийн сүмийн ханын зургийг зурж байсан хэдий ч харамсалтай нь дуусгаж чадаагүй юм. Брюллёв амьдралынхаа сүүлчийн 2 жилийг Ромд өнгөрүүлэхдээ хамгийн шилдэг хөргүүдэн төрөвсөн байд. Энэ бүтээлүүд нь түүнтэй маш ойр дотн харьцаатай байсан Титоныгийн гэр бүлийнхний хөрөг байжээ. Орсын нэрт уран бүтээлч Карл Павлович Брюллёв 1852 оны 6-р сарын 23-ны өдөр 53 наснда Ром хотноо насан эцэлжээ. Нэрт зураач Карл Павлович Брюллёв Помпей хотын энэ эмгэлт түүхийг яагаад чухалсан сонирх болов? Мөн түүнчлэн уран зургаар энэ түүхийг илэрхийлэх болсон нь бүрт сонирх. Та бүхэн энэ агуу зураачийн нэгэн зургийн түүх, түн дээр гарч байгаа үйл явдлыг үзэх үедээ өөрийнхөө амьдралыг эргцүүлэн бодсон буй зай. Помпейн сүүлийн өдөр химээх энэ зураг үзэгчдэд өөрийгөө орлуулан бодож, амьдралан ухаарах боломжийг одоо ч гэсэн олгосоор байгаа нь гайхалтай. Харин бидний амьдралд чухам юу нь чухал, юу нь эрхэм бэ?